Сайн бацхан үзэгчдээ Twin PC channel байна. NPC 1 NPC 2. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ хоорондоо цовингаар өрсөлдөх болно. Чиго битэрийн хамгийн том ялгаа гэвэл Чико амьдралын турш яг 5хан удаа цовин хийжсэн гэж надад хэлсэн. Харин би бол өөрөө цовин дэх дуртай хүн. Цовин жижигдэх дуртай. Цовин сэгсэрдэгч Чикогоос тавьж магадгүй эсвэл амт муутай болчих магадгүй. За тэгэхээр би амьдралдаа бол нэг 4 юм 5 удаа цөвөн хийжсэн гэдэг нь яг үл бол үнэн. Гэхдээ бас тэр чигтээ цөвөн хийж чадахгүй гэсэн яг үг биш. Яаж хийдгийг бол би мэдэн, толгоондоо мэдэн. Зүгээр өөрөө хийдэг хүн байгаа байхгүй. За тэгээд миний цөвөнгийн одоо ingredients одоо жор гэх юм бол би өнөөдрийг сонгосон байвал bell pepper, ловон, бүдүүн аваасанга, тэгээд сармис. Тэгээд нэг жоохон тий хамгийн сүүлд нэг чингэрлэг маягаар нэг тийм шүм маяг хийж болно тий. Тэгээд мах мэдээч хэрэг. За. Тэгээд шууд хоолнд орцгоод үлээ. Бид ногоонуудаа ялгцгаая. Ногоонуудаа бэлтцгээе. Пиум. Ногоон бэлээ юм чинь хэдүүлээ шууд сэдсэд авчаа. За, лоо. За би миний цөв нэг тийм юу аваад байхгүй. Нарийн ногоо орсон их. Нарийн ногоо орсон их байдаг. Тэгээд луун бас орж байгаа нэг юм юу вэ гэхээр явагсаа луун дуртай. Луунгуудаа би яаж ирчмээр байна гэвэл би өнөөдөр нарийн хэрчмээр санагдаж байна. Хүүхдүүдээ болгоомжтойгоор хутгатай харьцах маш аюултай шүү. Гүйжидэг наа. Та нарын зүсэж байгаа юм чинь тавцсан чинь ингээ хөдлөд байлтай доор нь нойтой альчаар ингээ тавьчихж байгаа. Одоо ингээ хөдлөхгүй. За луунгуудаа ирсэн чийдүүлээ. Дараагийн нарийн ногоо болох амт жинжүүгээ ирчихсэн. За амт жинжүүгээ муу адил луун гэдүүлээ юм нарийг ирсэн юм чинь бас нарийг ирчнэ. За би бол ингэж ирчтээ. Нэг сармис авлаа. Бицлээ. За бицлэнгууд чи юм уус юм нарийн авт олчж байгаа шүү дээ. Энэ панкейк шиг тий. Тэнгүүтээ шууд нарийн ирчлээ. Ирүүллээ. Дахиад ирчлээ. Зүгээр дахиад ирчлээ гэсэн чинь зүгээр наалж идэв. Альвэ. Болохгүй шүү. За. Ингээд ерөөдөө ингээд минцэд буюу нутагчж байгаа гэсэн. Арныхаа махаа авцсан чинь тэрэнд нь сармис нь ороод зүгээр хорсч идэг бас. Йоо. Болгоомжтой гараа хөвчтэй. Бүдүүн нарийн сонго. Бүдүүн нарийн сонго. Бүдүүн ногоон сонго ихж байгаа. Маш ингэ. Над чи бас хүмүүс байдаг гэж би боддtiin. Яг бол нэг тийм цөөвөн хийхэд хэцүү, сэгсрэх чаддгүй өдр гэл те. Нэг амар тийм хэцүү болгож яриаддаг гэх юм уу. Надад бол тийг санагддаг байсан. Би анх бол цөөвөн нэлийн хийхэд хэцүү гэж боддог байсан. Тэгээд нэг өдөр би Мартин нэмээр ээжтэй цөв хийж өгөхөр болоод тэгээд зөв хийгээ утсан чинь яалтчгүй тэгэл гайвуул амархан хоол байж таарсан. Нэг амар тийм хэцүү санагдаагүй. Тийм болохоор би хийж чадчихвэл та нараас хийж чадна гэсэн үг. Гэтэ би амьдралдаа 5 удаа л хийжсэн тэр бол үнэ. Дандаа манай ихнэр маань хийж өгдөг. Яг л ихнэрийн маань зөвхөн их гонцтой тийм аа. Одоо хэдүүлээ юмудаа харьцгаая. Нааш. За мэдээж хэрэг хариулын тоогоо хэдүүлээ халаах хэвээр. Асарэ. За 10 минут. Амьдрал нь ямар вэ? Манай үзэгчид ойрд гадуур их ханаатай гэсэн тархлагаа дэмжицгээгээр. Би яг хүлээж байгаа гэхээр энэ юунд дэр хийж байгаа хгүй юу? Ийм ган хариулын таван дэр хийж байгаа. Ган хариулын таван дэр хийхин тулд эхлээд ерөөдөө дунд гал дээр сайн халаах хэрэгтэй байдаг. Халаасны дараа тосоо гэж тийм маш шаарддаг байхгүй. Тэгэхээр ерөөдөө нэг 2-3 минут бол халаана. Зүгээрээ хандаж энэ дэрийн бичих шаардлагагүй. За ингээд 4-5 минутын дараа манай хариулын тавг маань халдсан байна. Яаж халдсныг мэдхүү гэвэл тий. Ган хариулын тавг халдсныг дээрээс нь усаасаас мэдчихдэг байгаа. За усаасангууд ямар эффект гэдэг вэ? Анд нэг тэгээд гуглж байгаа тавьж байгаа ямар ч нэг эффект байдیں۔ Амар тийм scientific эффект байдیں۔ Энэ болцсон байна, халдсан байна гэсэн үг. За. Болцсон юм чи хэдүүлээ тосоо эцгээе. Rapeseed oil goes in.
За мэдээж хэрэг ган хайруулын таван дээр хийж байгаа бол маш их тос шаарддаг байгаа. Тийм болохоор тосоо ерөнхийдөө харамлахгүйгээр хийх хэрэгтэй байгаа шүү. За халж. За хамгийн дөрөнд юу сонгон болон саримс тэгээд луван гэдүүлээ хайрч эхэлцгээе. Окей. Go back in. Oopsie. Цэцгийн тос аваад маргарин биш. Цэцгийн тос маргарин манай channel дээрээс байдгүй. Манайх маргарин free channel байгаа. Цэцгийн тос аваад төслөө голны идэ. Цэцнээсээ хайлж дууссан гол нь хэдүүлээ дээрээс нь махаа их болно. Махман хөлдөө болохоор махаа зүгээр ус игээд жоохон буцалгаад болгочлоо шүү зэ. Тийм бол ус ичл. За тэгэхээр манай махман боссон байна. Харъя та. Цөөн олон хийдгүү үнийг ингээд алдаа гарч ирж байгаа байхгүй. Ногоон сонгон ихтэйж хурж чадахгүй биш шүү. Бүдүүн ногоон сонгон хийлээгээ зүгээр авах гэж утсан чинь хамгийн дөрөнд хуураад эхэлсэн чинь төлөгдөөд эхэлжлээ. Ингээд хар өнгөтэй ингээд бодлоо эхэлчлээ. Сүүлд нь манай махман уусаа ботроод эхэлсэн шүү дээ. Одоо хэдүүлээ амталж эхлэе. My tower of wheel of seasonings. Давс. Улаан бэрц жоох нэг чи. Хар бэрц мэдээж. Базилик. Жоох сой сос. Амтаж чинь жоо гэцгээе. This is going to be disaster man. За жоохон шарж ах зур. Хэдүүлээ цөөнгийн гурлаа бэлтцгээ. За над чи ингээд гурил мөрөл зур чаддгүй хүмүүст те. Ер нь юм бимин аваад хийчихэл ер нь амар байдаг. Та нар гурил зурмааргүй санагдаа те. Эсвэл тэр гадуур цөөнгийн гурил мөрөл одоо дууссан байж болно шүү дээ. Тийм үед ийм бин аваад голоор нэг төслөө. Дахиж нэг төслөө. Ингээ нарийг харч явчихна. Яа усаа игээд. Яа мэдээж хэрэгдүүлэх хэрцэн нөө бинэ нэ. За одоо тэгээд хэдүүлээ жоохон болгоод ингээд жигнээд дусын ширхтэл жигнээд тэгэл энэ маань цаана болчихж байгаа. Тэгээд уусаа ийм энэтхэг бин ашиглаж байгаа болохоор спонсороос ашиглаж байгаа болохоор 2-4 минут л ихэд босдоход бараг болчдөг. Тийм болохоор бараг бэлэн болцсон бин гэсэн. За болсон шүү. Хэдүүлээ одоо хамгийн сүүлийн тэмүгчтэй цөөнгас сэгсрэх. За яаж сэгсрэх вэ? Мэдэхгүй мэн тэгэл одоо ингэ барьж байгаа. Гэт болчтой шүү дээ. Үхтэн сэгсрэх. Энийг аваад тэгээд далчихгүй зүгээр хэдүүлээ. Ингээ салгачихё. My final product. Амьдралдаа 5 удаа исэн хүний цогн гараар юм болж байна. Одоо та нар чиг амьдралынхаа зүгээр өдөр болгон цог хийж иддэг хүнээр цог хийлгэж идэх болно. Цогнгийг дээр үе зэгсэрч Чингис хаанд өгдөг байсан ч ярьдээ. Анда take over please. I'm done.
Тэгэхээр миний цэвэнгийн яг орох орчнууд нь болгуулсан мангар ингийн сонгон, дуувн, төмс, мах, хармис, байцаа гэдэг. Ер нь бол яг хүмүүс бол намайг яг байцаа яагаад ингээд цэвэн дотор хийгээд байгаа юм бэ гэж гайхчихж магадгүй. 2019 онд би Моспитигийн бичлэгэнд орж ирсэн байхгүй юу? Байцаатай цэвнөө байцаагүй цэвнөө гэд. Байцаагүй цэвэн. Баярлалаа. Тэгээ би дараа нь гэртээ очиод бодсон байхгүй юу? Ер нь яагаад хүмүүс байцаатай цэвэн ер нь дургүй байд юм бэ гэж бодоод тэрнээс хойш би ер нь бол байцаатай цэвэн маш гоё амттай хийх тал дээр илүү хичээж эхэлсэн байт юм аа. За дараагийнх нь болохоор байцаа. За байцаатай цэвэн хийхдээ байцаагаа мангар зузаан хэрчээд идэг болохоор байцаа нэгэд өөрөө ингээд хангалттай гоо тийм зөөлрж өгөхгүй болохоор байцаатай цэвэн дургу гэж ер нь бол яриад идэв. Би бол байцаатай цэвэн хийхдээ яг ингэж дэлбээ болгоноор салгаж агаад тэгээ маш нарийнхан ер нь хэрчдэг байна. Байсан зүйлээ буцаад тавь гэдэг шиг. За одоо шууд шараад эхэлцгээе. Сонгон. Ямар өмхий тасв. Харин тийм үү? Давс. Тэрц. Сонгон доогон хайрнэмэт. За тэгээ сармсаа нэмээд. Бос нэмээд. Зя. Амар цэвэнгийн гурил гэдэг. Ер нь бол миний олсон хамгийн хямдхан цэвэнгийн гурил байсан болов нэг авчих. Гурилаа ер нь бол гаргаж ирээд голоор нь хэрчээд нэг юм ямар ч хамаагүй нэг сав руу султгаж оруулж хийгээд. За энийг болохоор яг ээжээсээ сурсан юм тэгэл. Ээж болохоор яадаг вэ гэхээр зүгээр дээр нь тосоо цацаад тэгэл гурилаа сайхан салвчлан базаад тэнцүү тосолчихно гэсэн үг. Ингэчгээр. За энэ чинь жоохон буцаж ирэнгүүт нь төмсөө нэмж хийгээд төмсөө жоон дараагаад төмсөн дээр жоохон давсцаад за тагзаад одоо хүлээцгээе. За мэдгүй. 8-аас 10 минут ингэж хэрэглэнэ гинэ. Тэгэхээр би нэг та 7-оос 8 минут төмсөө бол усандаа буцалгаж игнээд дараа нь гурлаа хийгээд гурлаа игээд за нэг 8-аас 10 минут гэх юм бол яг тэгээд таарч байгаа байхгүй. За одоо тэгээд усан ширэгцэн байна уугүй юу нэг шалгаад. За амтаж би бол түрүүн бол гурлаа бол мэдээж бол тосолцсон. Харж байгаачлан одоо бадцсан тосолцсон гурлаа бол яг гоо жигт тараагаад. За тэгээд энэ гурил бол дахиад нэг 8-аас 10 минут. 8-аас 10 минутын дараа хоёулаа тэгээд шалгаж үзцгээе. Тэр бол 8-аас 10 минутын дараа болох шиг боллоо. Тэгэхээр нэг сэрэ авч үзээд. Яг төмсөнд болж юу? Болсон байна. За тэгээ сайхан төмстэй, байцаатай, махтай ерөн цэвэн болсон байна. За ямар ч зүйл аярлаа тэгээд тошоод үзье да. Before we need to hydrate. Soviet drink. Да, Mother Russia. My favorite. За миний хийсэн яг зүгээр давс перцээр амтсан Монгол гарын цэвэн. Миний хийсэн бол нарийн ногооны юм бахан давс перцээс гадна бахан спайсууд орсон цэвэн. Жама. За баярлалаа. Яа. Вау. За эхний импрешн бол маш цагаан байна. Чиний бол маш өнгөлөг байна. Би гурлаа багтуулж ирсэн санагдав. Найз энэ шүү. Амар гоё мах ногоо идэх юм амтгч чинь.
Яг цөөн гэж хэлэхэд бол яг бас мэдгүй юм байна. Гэтэ би бодлоо. амтны хувьд бол амар гоё амттай байна. Амар гоё амттай нэр догдомжгүй. Амтчийн хувьд бол яг бүх амтчууд амар гоё амтч чинь. Гэтэ би нэг бол яг цөөн гэж хэлээд нэхэд жоохон хардлаа. Гэтэ яг Энэ зөө байна. Юу байцаач мэ авахгүй. Энэ нэрэн ширхтээ ингээд угаасаа хэрччихээр угаасаа байцаа ижиж авч мэддэхгүй. Гэхдээ яг л нэрээ гэрэл цөв юм байна дөө. өнөөдрийн хоолын ялагчаар хин гэх үү? Тийм байна уу? Арахгүй. Энэ зөө нөө. Зяц. Crown Victorious. Тэгэхээр дараагийн дугаарт хийх хоолыг эргүүлэхээр чик эргүүлнэ. Амар хот хэрэгдэг тас. За юу вэ? Ла зижи. Ой яадаг ямар ч юм яасан даа. Ла зижи. Яг хүсэхгүй болсон шүү дээ. За дараагийн дугаар битээд ла зижи гэдэг тийм нэг хятад тоол ихээр болж байна. Хурдаж хятад бол тэгээд алуу тоолоо. Тэгэхээр чи хийж ийсэн үү? Үгүй. Би ч хийж үзээгүй. Тэгэхээр дараагийн дугаар дээр аль аль нь юуж мэдгүй байх хэрэгтэй санагдав. Yes. За. Цог дугаар хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Баярлалаа.